Сүүл нь шүдний эмнэлэг. Манай эмнэлэг үйлчлүүлэгчдтэй дараах үйлчилгээг санал болгож байна. Үзлэг рентген, шүдний чулуу түүх, хуулийн болон сувгийн эмчилгээ, шүд авах, шүдний цоорлын эмчилгээ, Монгол орчуулгын үн төлбөргүй үйлчилгээ амралтын өдрүүдэд ч ажиллаж байна. Тэг 10 59 17 91 9. Сайн байна уу, Ганайн. За өнөөдрийн энэ дугаараараа би та бүхэндээ нөгөө нэвтрүүлэг гэсээ 3 дугаарыг орчуулж ярьж хөр бэлдсэн байгаа. Өнөөдрийн энэ дугаар маань аав хүний, эцэг хүний хайрыг харуулсан тийм гэгээлэг түүхүүд гэдгээр онцлогтой. Ингээд миний бэлдсэн бичлэгийг тухлан сууж тал ууцно. Өдөр болгон гар гараасаа хөтлөлцөө талхаж явдаг нэг хоёр хүний тухай мэдээлэл нэвтрүүлгийн багийнханд ирсэн. За уг мэдээллийн дагуу нэвтрүүлгийн багийнхан тухайн дүүрэгт очисон. За дүүргийнхэн энэ хоёр хүнийг дүрслэхдээ барцгар ааш точтой аав хоёр байдгаа өдөр бүр хамтдаа хөтлөлцөө талхаж явдаг учраас хараагүй үзээгүй хүн энэ дүүрэгт ховор байх бас хүн бусдаас жахаан содо учраас хүмүүсийн анхаарлыг их татдгаа гэж ярьжсэн. Нэвтрүүлэгч тэднийг яг гадуур алхаж явт нь очиж уулзаж ярилцсан. За зураг дээр гарч байгаа хоёр хүн бол та бидний танилцах аав хүү хоёр. Аав нь хүүгээ танилцуулахдаа миний хүү хоожийн хүү одоо 35 настай. Харагдах байдал нь ааваасаа том хүү боловч сэтгэл зүйн нь яг л 1 настай хүүхдийн шиг гэж ярьсан. Тэгээ яг одоо би хүүгээ хөлд оруулж сайн алхдаг болгох гэж бид хоёр хамтдаа дасгал хийгээд явж байна гэсэн. Түүний хүү хоожийн хүү төрсний дараа 100 дахь хоног дээрээ тархины хүнд хагалгаанд орсон. Хагалгаа амжилттай болсон ч гэсэндээ хагалгааны дараагаас эхлүүлээд оюуны амьсгалын шинж тэмдэг илрээд өнөөдрийг хүртэл 1-р зэргийн оюуны доройтолтой гэж онцлогдож амьдарч байгаа. Би мах бод сэтгэл зүйн яг 1 настай хүүхдийн шиг гэсэн. Яарч алхаж сэтгэх чадвар султай байнгын асарганд байх шаардлагатай юм хүн байгаа. Тэгээ 10 жилийн турш эмнэлгээр явж эмчлүүлсэн ч гэсэндээ ямар ч өөрчлөлт байгаагүй. Үеийнхний сургуульд сурч боловсорч гадаа тоглож гүйлдэж байхад тэдний хүү зүгээр л нүдэн нээлттэйгээр эмнэлгийн орон дээр хэвтэртэйсэн. Эмнэлгийн зүгээс хамаг бүхнээ хийсэн ч хүү нь алхаж яарч сэтгэж чадлгүйгээр эмнэлэгт 10 гаруй жилийн хугацаа өнгөрүүлсэн. Мөн хариуцчээсэн эмчин бид үүнээс цааш ямар нэг эмчилгээ их боломжгүй, бид чадах бүх зүйлээ хийсэн. Одоо бидний хийж чадах зүйл ингээд байхгүй байна гэж байр сууриа илэрхийлсэн. За харин аав нь би хүүгээ өөрөө хөл дээр нь босгоно гэд эмнэлгээс гаргаад түүнээс хойш энэ хүү 23 жилийн турш хүүгээ өөрөө бие даан асарч байгаа. Тэд энэ хугацаанд ганц ч өдөр алхсалгүйгээр хамтдаа алхсан. Бороо, цас, шуург аль алинд нь шантралгүйгээр өдөр бүр хамтдаа дасгал хийж алхаж өнөөдрийг хүрсэн. Эхлээд огт алхаж чаддаггүй байсан гинэ. Тэгээ ганц хоёр алхамаар нэмэгдээд өдөр ирэх тусам алхаан сайжирдаг болоод өнөөдрийн байдлаар өдөрт 10 км замыг 2 удаа тулдаг гэсэн. Хүүгийнхээ юу хэлхийг хүсэж байгаа, юу хийхийг хүсэж байгааг нь аав нь хамгийн ихээр сайн ойлгож чаддаг. Гараараа гэцээ илэх юм бол сайхан байна би ядрахгүй байна гэсэн утгыг илэрхийлнэ. За харин бизнесмен байгаагаа аваа гаргаж илэрхийл хүнд хэцүү байгаа би энэ өвдөд хамбал уйлж илэрхийлнэ гэд аах хоёр хоорондоо хинээс ч илүү төвгүүхэн ойлголцож чаддаг. Тасгалын ажид дуусаад гэртээ ирж байгаа аах хоёрыг ажлаа тараад ирсэн ээж нь халуун хоол цайтай өгсөн. Хүүн хоолоо зажилж идэж чаддаггүй учраас за энэ бүгдийг нэг нэгэнгүү хайчилж хэрчид жижиглээд амнд нь хийж өгдөг. Мөн хоол идсэнийхэн дараа шүдийг нь угаах, усанд оруулах гээд энэ бүх ажлыг аав ээж нь ямар ч төвгүйгээр хийж ирсэн. Жаахан хүүхдэд ямар их арчилгаа суулгаа хэрэгтэй байдаг үлээ дээ. Энэ бүгдийг 23 жилийн турш өдөр бүр энэ хоёр хийж ирсэн гэсэн. Ялангуяа аав нь зуны халуун өвлийн хүйтэнд цаг ямагт хүүгээ асраад нэг ч өдөр эрх чөлөөтэйгээр өөрийнхөө дураар байж үзээгүй гэсэн ч үүндээ ганц ч удаа сэтгэл гонсож байгаагүй гэсэн. Харин ч эсэргээрээ хүүгийнхээ баг багаар сайжирч байгаа инээж байгааг нь хараад улам их эрч хүч ороод амьдрах хүсэл нь нэмэгддэгэ гэж ярьжсэн. Нэвтрүүлгийн төгсгөлд аав нь ярихдаа миний хүү энэ хорвогийн хамгийн нандин бэлэг арчилгаа суулгаа их орох ч гэсэндээ тэр бүгдээр энийх зовлон бишээ. Бид хоёр зовж байна гэвэл хүү маань яг яаж ийн гэсэн үг вэ? Зовох тухай бүр яриад ч хэрэггүй. Бид хоёрын хайраас гарч ирсэн бидний үргэлжлэл болохоор хайрлахгүй ахын аргагүй нандин өрмөн гэсэн үгээр нэвтрүүлгийг төгсгсөн. Аав ээжийн үргүүхтэй гэсэн хайр, халамж ямар нандин болохыг ойлгуулсан. Ялангуяа хүүгийнхээ төлөө бүх амьдралаа зориулж байгаа эцэг хүний хайрыг харуулсан ийм сайхан түүх байлаа. Одоо бүгдээрээ дараагийн түүхтэйгээ танилцъя. Өглөөний 5 цагт сэрүүлэг дуурад чүнсүүгийн тэр өдөр эхэлнэ. Тэрээр эхнэр Суянбун болон хүүгээ хамт Инчон хотод амьдардаг.
За түүнийг энэ дүргийн халамжид тань гэдгээр нанддаггүй. Учир нь 10-р жилийн турш хэвтэлт байгаа эхнэрээ хасарч байгаа юм хүн байгаа. Хин хүнээс илүү цоглог, золбоотой авьяаслаг хайр татан байсан эхнэр нь нэг л өдөр хүнд өвчин тусаад ахиж босч ирч чадхааргүйгээр хэвтэлт орсон. За тэрээр Логригийн өвчин гэж нэрлэгддэг мэдрэлийн төв системийн идэвхшүү өвчин туссан. За хүчил төрөгчийн дэрээр амьсгалж ярьж хөдөлж чадахгүй биеийн бүх хэсэг нь мэдээг алдсан учраас насан туршдаа хүн ургам шиг амьдрна гэсэн онцгой сонссон. Нүдэн анж нэхэс эхлүүлээд түнд асаргаа хэрэгтэй. Амьсгалах, хооллох, өтгөн шингэнээ гадагшлуулах гээд 24 цагийн турш нүхр нь хажууд нь байж түүнийг асардаг. Өглөө осоод эхнэрийнхээ зохинд наасан лентэг авч сайхан амарсан эсгийг нь асууж байгаа шүнсүү. Нэвтрүүлгийн багийнхан та хоёр яг ойлголцох боломжтой юу? Яаж ойлголцож байна вэ гэж асуухад манай эхнэр нүдээ баг зэрэг хөдөлгөж чаддаг учраас бид хоёр ойлголцдгоо гэж ярьсан. Хэсгийн хугацааны дараа нөхөр нь эхнэрийнхээ орны хажууд зогсоод 1-ийн 2, 5-ийн 10 гэх мэт тоонуудыг тоолоод яг хоорондоо ярилцж байгаа мэт самбар дээр үг бичиж эхэлсэн. Тэрээр энэ бүгдийн учрыг тайлбарлахдаа босоо болон хэвтэ багнд бичигдсэн тоонуудын тусламжтайгаар үсгүүдийг холбоод үг бүтээдэг. Жишээлх юм бол 9-ийн 1, 3-ийн 1 гэсэн тоонууд дээр нүд нь хөдлөвл унтья гэсэн үг бүтэн. За нөхөр нь тэр үгийг нь тэмдэглэж аваад тэд хоёр хоорондоо ойлголцож чаддгаа гэж хэлсэн. Ярилцлагын дундуур тэрээр хэлэхдээ би эхнэрийн аз жаргалтай амьдруулна гэж анх ханилан суучхад ийм байдалтайгаар амьдруулж байгаадаа сэтгэл гонсойдог. Тэрнийгээ идэвхшүү өвчин туссан гэдгийг нь сонсоод анх бол яах учраа олоогүй. Тэр миний хажууд байж намайг дэмжиж хүчөвдөг байсан болохоор гів гинэд хэвтэр тогрсон надад бас миний хүүд хүнд цохилт болсон. Агандаа үнэндээ илэрч чадахгүй хэцүү байсан ч гэсэндэ одоо бол надад ямар ч хэцүү зүйл байхгүй. Эхнэр маань амц хэрүүн хажууд маань байж шүү дээ. Ганц сэтгэл найдвар нь би учраас би л хүн хөтлөх эхнэрийнхээ төлөө бүхнээ зориулна гэж өөртөө амласан. Би эхнэрээ одоо энэ асарж байгаа нь эхнэр мэн надад өгч байсан дээр сэтгэлтэй хайрцуулахад 1% нь ч хүрэхгүй гэж хэлсэн. Тэрээр эхнэрийгээ айл олох тухтай байгаасай гэж бодоод эхнэрийнхээ өрөөг өдөр болгон тохижуулдаг гэж ярьжсэн. Өрөөний халууныг байнга хэмжиж өөрчлөлт гаргахад нь мэдээлэх чадвартай тийм төхөөрөмж, мөн агарын тусламжтайгаар дөрвөн төрлөөр өөрчлөгдөх боломжтой дээр хатуу зөөлөн өндөр нам гээд нэг л товчлоор дарахад хүссэн байрлалаараа өөрчлөгдөх боломжтой. Тэрээр 24 цагийн турш эхнэрийнхээ хажууд байнга байх боломжгүй, угаалгын өрөө орох аль эсвэл өөр нэг зүйл хийж авахт нь нөхрийнхэн тусламж эхнэрт нь хэрэг болол дуур чаддаг тийм төхөөрөмжүүдийг тэр бүтээсэн. Зураг дээр гарч байгаа хонхнод бүгдээрээ хөдөлгөөн мэдэрдэг, гарын хуруу жаахан л хөдлөх үед мэдрэх боломжтой, мөн амныхын хажууд байрлуулад уруулан баг зэрэг хөдлөх үед ч гэсэндэ тохоо өгдөг юм төхөөрөмжийг тэрээр өөрөө хийсэн. Мөн сүулт суурилсан байгаа тэр харагдж байгаа монитор нь эхнэрийнхин биед ямар нэгэн өөрчлөлт гарахад тоон нэмэгддэг буюу зүрхний цохилт хурдсах үед тохоо өгдөг юм монитор гэж танилцуулж байсан. Мөн тэрээр ярихдаа эхнэр маань эмнэлэг твтэж эмчлүүлж байхдаа зарим нэг зүйлсээс олоод ядарч байгаа тухгүй байгаа надад мэдрэгддэг байсан. Жишээлх юм бол усанд орох, бие засах гих мэтэд эхнэрт маань үнэхээр тухгүй байгаа нь мэдрэгддэг байсан. Эмнэлэгт чих хөмсөгчдөг байсан учраас эхнэрийн маань бид шарах усэд хэцүү байдаг байсан. За тиймээс би өөр аргаар бие засах боломжийг нь бүрдүүлээд орны доор сав байрлуулж өгснөөр эхнэр маань өтгөн шингэнээ яг хялбар аргаар гадагшлуулах тийм боломжийг би бүрдүүлсэн. Мөн орны матрасыг хоёр давхар хийж өгөөд шингэн нэвтрүүлдэггүй материалаар бүрсэн учраас ямар ч төвгүйгээр орон дээрээ усанд орох боломжтой, бас ашигласан ус нь угаалгын өрөөлөө урсаж болохоор шийдэж өгсөн гэж ярьжсэн. Тэдний хувь ярилцлага өгтөө би аавч хоёроороо үнэхээр их бахархдаг тухайга ярьжсэн. Бүтэн өдрийн турш аав маань ээжийг маань насраад юуг яаж нэмбэл ээжэд минь тухтай байх уу гэд үргэлж судалгаа шинжилгээ хийж ээжээс асууж цаг ямагт ээжийг маань халамжилдаг. Бас манайх потгуулын жижигхэн айл аав маань унтдаг өрөө өвөлдөөх үедэн бороотой хамгийн их чигтэй байдаг. Гисэн чигсэндээ аав маань хамгийн сайн гэсэн чих сорогчийг ээж маань өрөөнд байршуулж хамгийн чанартай гэсэн дэлгэцэг ч гэсэндэ тэнд байршуулдаг. Энэ бүгдийг би хажуунаас нь хараад аавч хоёроороо бахархдаг. Ялангуяа аваараа үнэхээр их бахархдаг. Тэдний маань хайр, дуусшгүй, дундрахгүй ямар агуу болохыг би хажуунаас нь харж ааваасаа үлгэр дуурайлал авдгаа гэж ярьжсэн. Ийхүү дараагийн өдөр болоод тусламжийн ажилтнанд тэдний гэрт ирээд чүнсүү нэг газар руу яаран гарч явсан. За түүний очисон газар бол нэгэн орон сууц байсан. Одоо амьдарч байгаа гэр нь агаар муутай бас чихтэй учраас эхнэрийнхин бид муугар нөлөөлж байгаа. Тиймээс тэрээр хүүтэйгээ нийлээд 5 жилийн хугацаанд хураасан мөнгөөрөө
нэг өрөө байрыг худалдаж аваад за одоо орох бэлтгэлээ хангаж байгаа нь. Мэдээж тэрээр хамгийн түрүүнд эхнэрийнхээ хэвтэх орыг улам боловсронгуй дэлгэрэнгүй болгох ажлыг эхлүүлж гисэн зураг төсөл материал гээд бүгдийг нь бэлэн болгочихсон ажиллаж байгаа. Хорвоо дээр хаанч байхгүй хамгийн боловсронгуй орыг би эхнэртэй хийж өгнө гэж тэрээр ярьжсэн. Тэд өдрийн дараагаар тэд шинхэн байрандаа нөөж орсноор нэвтрүүлэг төгссөн. Гэр бүл болохдоо өвчлөсөн тэр амлалтандаа хүрэхийн тулд хүүгийнхээ төлөө, эхнэрийнхээ төлөө өдөр бүр хичээнгүйлэн амьдарч байгаа ийм сайн аавын тухай түүхэлээ. За одоо бүгдээрээ 2003 онд SBS телевизээр цацагдчихсан нэгэн нэвтрүүлгийн бичлэгтэй танилццгаана. Жиндүүхэн өвлийн нэгэн цастай хүйтэн орой байсан. Хүнжилд ороочсон бяцхан хүүхдийг нуруунд дээр үрж аваа нэгэн эрэгтэй дүрс камерын дуранд бичигдсэн байгаа. Нэвтрүүлэгч очоод хүүхэд чинь яасан царайлаг хөөрхөн юм бэ гэхэд нөгөө хэрэгтэй тийм байна уу? Би яг ямар царайтай хүүхдээ байгааг нь сайн мэдэхгүй л байна. Нүд маань хардаггүй болохоор гэж хариулсан. Зураг дээр гарч байгаа эрэгтэй бол Ким Жуну 39 настай. Төрөлхийн харааны бэрхшээлтэй ч гэсэндээ хүүгээ бие дааж ганцаараа өсгдөг аав. За харин түүний нуруунд дээр үрүүлчихсэн байгаа хүн түүний хүү Ким Тэгон 18 сартай. Чихвийг нь сольж, сүүг нь найруулж, усанд оруулж, хүүхдийг харна гэдэг нь хараагүй хүнд бол үнэхээр хүндрэлтэй зүйл. Та бүхэн бодоод үзтээ, харааны бэрхшээлтэй байна гэдэг нь алхах, идэх, өмсөх, барьж тавих шаардлагатай бүх зүйлийг юу гэж харахгүйгээр харахууд гүцдэг нэ гэсэн. Хин нэгний тусламж хэрэгтэй болох үе зөндөө байж таарна. Гэтэл өөрөө харааны бэрхшээлтэй. Тэгээд 18 сартай хүүгээ ганцаараа өсгдөг аав гэж байна шүү дээ. Тэгээд хүүгээ усанд оруулах, хооллох зэрэгт яг хүүхд учраас яг юу нь болохгүй байгааг нь мэддэхгүй уйлна. Тэр бүгдэд сандарч тэвдээд битгий уйлаараа миний хүүгээд аргадаад тэрж байгаа нь үнэхээр хин нэгний тусламж хэрэгтэй байгааг нь харуулж байна. Гэсэн ч аав нь энэ бүгдэд толгой гудааж бууж өгөөгүй. Хэцүү байсан ч бүгдийг нь даваад гарч хүүгээ өсгөлгүй дааруулгүйгээр өнөөдрийг хүрсэн. Харин аавынхын сэтгэл санааг зовоож байгаа нэг зүйл байгаа. Тэр нь хүүн аавыгаа өвчнийг авч төрөөд төрөлхийн нүдний цагаан эвэрлэх цайрах хүчин гэсэн оншийг сонссон. Одоогийн байдлаар хоёр нүд нь ерөнхийдөө харж байгаа ч гэсэндэ зүү нүд нь хараагаа алдаж эхэлсэн. Яралтай хагалгаанд орох цаалттай байгаа. Хагалгааны үр дүнгээс шалтгаалаад нөгөө нүдэнд нь нөлөөлөх үгөө нь шидэгдэн. Зүүн талын нүд нь аль хэдийн харж чадхааргүй болсон учраас одоо байгаа ганц найдвар нь баруун нүд. За мөн хагалгаан тэмч бага өртгөөр хийгдэхгүй учраас энэ асуудал нь хүүгийн аавын санааг ихээр зовоож байгаа. Аав нэвтрүүлгийн дундуур хүүгийнхээ тухай ярьж байхдаа би өөрөө хөгжлийн бэрхшээлтэйгээр амьдарч болно. Энэ надад огтхон ч хэцүү зүйл бишээ. Би хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэндэ хүүгээ хангалттай хэмжээнд сайн хүн болгоод өсгөж чадна гэдэгтээ итгэлтэй байна. Миний эмзэглэж байгаа ганц л зүйл нь миний хүү миний нүвчнийг авч төрснө нь надад үнэхээр их хүнд цохилт болж байна. Би өөрөө нүдтэй байсан бол би өөрөө хардаг байсан бол хүүдээ нүдээ өгсөн гэж бодож байна. Гэсэн ч санснаар болох зүйл нэгч байхгүй гаад нь сэтгэл жаахан гундуухан амьдарч яана гэсэн үгээр нэвтрүүлэг төгссөн. Тэгээд энэ нэвтрүүлгийн дараагаар аав хүү хоёрт туслах сонирхолтой хүмүүс маш олноор гарч ирсэн. Мөн хандив цуглуулдаг хандивын байгууллагууд ч гэсэндээ аав хүү хоёртой холбоо яриад ингээд тэгээд өнхөө 3 настай да нүдний хагалгаанд орч чадсан. Хагалгааны явцад урдчлан таамаглаж байсанчлан зүүн нүд нь хараага алдаад, за харин баруун нүдэнд нь нөлөөлөх нөлөөллийг багасгаад баруун нүд нь тэр чигээрээ харж чадхаар үлдсэн. Гэсэн ч гэсэндээ эмнэлгийнхний зүгээс ирээдүйд баруун нүд нь ч гэсэндээ харахаа болох магадaltaй гэсэн оншиг тавьжсэн. За ингээд 2003 онд цацагдчихсэн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлсөн байгаа. Ийхүү 2019 онд нэвтрүүлгийн багийнхан аав хүү хоёр одоо яг хэрхэн амьдарч байгаа талаар ахин нэг дугаарыг бэлтгэж олонд хүргэсэн. Ингээд гэрийнхэн нүүдэнд очоод хонх дарах үед эрүүл чирэг нэгэн хүү хаалга тайлж өгсөн. За нэвтрүүлэгч Тэгон мөн үү гэж асуухад тийм байна гэж хариулаад гэртээ орж ирэхийг уриад нэвтрүүлгийн багийнхан тэдний гэрт орсон. Гэрт ороод аав хоёрыг зэрэгцээ зогсхийг харсан нэвтрүүлэгч үнэхээр өндөр том залуу болсон байх шүү гэхэд аав нь өндөр болчихсон, бүр надаас өндөр болчихсон. Саяхан л галт маань багтдаг байсан. Би яг ямар хүн болсныг нь бүр төсөөлж чадахгүй байгаа гэж ярьжсэн. Кимтэгон эхлээд энгийн хүүхдүүд сурдаг сургуульд сурж байгаад одоогийн байдлаар тусгай сургуулийн сурагч болсон. Бас нийгмийн ажил идэвхтэй оролцдог манлайлагч сурагч. Төвний авсан шагналын урамшуулал энэ гэрийн ханыг дүүрэг хэмжээтэй маш олон байсан. Ингээд аав хүү хоёр хамтдаа 16 жилийн өмнөх нэвтрүүлгийг үзсэн. За хүүгийнхэн хувьд анх удаа өөригөө болон аавынхаа тухайн нэвтрүүлгийг үзэж байгаа нь өмнө нь бусдаас сонсчихсан ч гэсэндэ үзэжсэн удаа байхгүй.
Тэд Тэгон хүүгийн хувьд нэг зураглалыг л харахгүй өнгөрөх үе гэсэн шиг дүрс бүрийг шимтэн харж үзэж суусан. Аав нь өнөөдрийг хүртэл ямар хэцүү байдал, ямар хэцүү орчинд өөрийг нь ийм сайн хүн болж өсгсөн бэ гэдгийг хараад нүднээс нь нулимс тосолж исэн. Тэгээд аавынхаа гараа сатгаад хайртай шүү баярлаа гэж хэлэхэд аав нь одоо том хүү болчихсон юм чинь зүгээрээ гэд инээж исэн. Нэвтрүүлэг дуусах үед Тэгон би хаалгаанд орч чадаагүй байсан бол ийм гой цэлгэрээр амьдралыг харж чадахгүй байх байсан. Надад тусалж исэн би бүх хүмүүстээ баярлж авдаг. Ялангуяа би аавдаа үнэхээр их баярлаа. Би аавынхаа ачаар үнэхээр их жаргалтай байсан. Би бусдтай өөрийнхөө амьдралыг харьцуулж ирсэн удаа надад ганц ч байхгүй. Аав минь намайг бусдаас тутаалгүй хүний дор оруулахыг өнөөдрийг хүргэсэн учраас би энэ амьдралдаа 100% сэтгэл хангалуун байдаг. Бас би аавгаа намайг өсгөж хүмүүжүүлэхэд үнэхээр хүндрэлтэй байсан байхаа гэж боддог байсан ч гэсэндээ энэ нэвтрүүлгийг үзээд аав минь үнэхээр хэцүү байдалд намайг хүн болгож ий гэдгийг ахин ойлгож аавгаа хайрлах хайр ахиад нэмэгдэж байна. Аавынхаа харах нүд төших тулгуур нь болох ёстой гэдгийг ахин сайн ойлгож байгаа тухайгаа ярьсан. Ингээд нэвтрүүлэг төгсөх үед аав хүү хоёр далайд очоод хүүн харагдаж байгаа зарлалыг аавдаа тайлбарлаж өгч байгаагаар энэ удаагийн дугаар өндөрсөн байна. Өнөөдрийн энэ дугаараараа би та нартаа үнэхээр сайн аав, сайхан халамжит ханийн тухай юм гурван нэвтрүүлгийг орчуулж хүргэлээ. Би энэ дугааруудыг үзээд сууж байхдаа эцэг хүүний тэр ертөнц ямар агуу юм бэ? Ямар мундаг юм бэ? Би энэ хүний оронд байсан бол энэ бүгдийг үнэхээр хийж чадахгүй байсан баха гэсэн бодол миний дотор төржсэн. Өнөөдрийн бичлэг энэ хүрээд өндөрлж байна. Миний бэлдсэн бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарж намайг дэмжээрэй. Ингээд бүгдээрээ дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.